Хястай хөгжим болоод аялгау минь чи зүгт нисэх болсон. Түүний наруулан дундаас түн минь хэн ч харсан болоо хүүгийн сэвтэлийг болооч шүлэрийн энэ цаг хугацаанд, yeah. Номны минь хуудсан дээр бяцхан шороо тогтсон байлаа. Гарч хийгэн сөхөд харахад өгсөн нэр нь үлэн хайрхан хүү. Өрөөний буланд сандал тавьж тухлан эхнийх нь хуудсан үлгэр ингэж эхэлсэн байлаа. Намайг цасан гоо мэгтэй хүлээн суугаа. Гитараа бариад түүнийг илүү явах зам зураа. Түнд болох дууга бэлдсэн шувуутай би аялан дулаан. Гар таарсан өнгө бүрийн бадамлын авангуудаа. Түүнд өгөхийг хүснэ гэхдээ миний өгөх цэцэг. Сансанд нь хүрэх болон өнгө муутай тэсэн бэгзэг. Хойдууд нь янз мэдээлсэн баян ханхүү. Хүлэг морин үнэн зэрэгэ дагуулсан дахив. Надад хүлэг мойр байхгүй шалгах зориг байлаа. Цэжимд нь гал түнд амиа өгөхөд бэлэн байлаа. Ус байвал гаталж харин чулуу байвал буталж араатнаас зугтаж байхад баян ханхүү сүүг тэргэн тухалж. Очих газар уулын цанд өрөөлөд ирчихжээ. Ордных нь нүднээс харахад би мад зэрэг ирчихжээ. Гаднаас нь харахад баян ханхүү ордон дотор байлаа. Нууцаар дахиад харахад ханхүү түн дээр очиж байлаа. Цэцгээ би орхиод гитараа хөглөөд дундуулах дуугаа уянгалуулан уулан дээр дуулаа. Ханхүүг тэр орхиод над руу тэр гүйлээ. Уянгалаг дуу минь түүнийг ирэхэд жаргалтай дууслаа. Өглөөхөн түүний зүг явах ёстой хөгжим болоод Аялгау минь чиний зүг нисэх болсон..